За баярлалаа. Манай банк ороогоор одоо хилц хэсэг нь шидэгдсэн. За энэ хуулийг бол одоо давуу талууд их олонтоо гэж одоо үзэж байгаа. За би нэг хэд хэдэн асуулт байна. Яг давуу талуудын одоо хилц хэсэг нь орсон учраас ойлгосон энэ ойлголтууд зөв байна уу гэдэг хувь санаачлагчаас асууя. За ямар ч байсан нийтийн эзэмшлийн талбайд барилга барихгүй гэж барих юм бол одоо эрүүг хариуцлага хүлээлгэнэ гэж ойлгож байгаа. За хороолоор нь төлүүлнө гэж ойлгодож байгаа. Энэ одоо зөв байгаа юу гэдэг юм. За Улаанбаатар хот барилга хот байгуулалтын яам одоо засгийн газар гэсэн үг шүү дээ. Инженерийн шугам шүлжээгээр бүрэн гүйцэд хангаж өгнө гэж ойлгодож байгаа. Тэ? За тэгээд замаас одоо ядаж 20 метрийн зайд барилга байшин баригданаа. Тэрнээс дотгошоо газар олголт хийгдэхгүй. Одоо Улаанбаатар хот газраас доошоо хөвчнө гэдэг ийм бодлого баринаа. 10 давхар байшин бариул 2 давхар одоо доошоо газраас доошоо B1 B2 гэсэн бодлого баринаа. 20-с дээш давхар одоо B3 B4 гэсэн бодлого баринаа. Энэ боломжуудыг хангаж өгнө. Одоо ингээд доошоо ухаад ахын усыг одоо хаашаа зайлуулдаг ахын гэл ингээд ажихуй нэгжүүдээр дарамтлаад авах ш. Тэр боломжийг гаргаж өгөх хэрэгтэй байхгүй юу? Дэгжээж энэ Улаанбаатар хотоор дүүрэн байгаа машин тэр барилгынхаа доор орно. Бусад улсын жишгийн дагуу. Энэ боломжийг гаргаж өгөх хэрэгтэй. Тэгээ Улаанбаатар хот хүссэн хүсээгүй одоо газраасаа доошоо хөвчих ёстой гэдэг энэ бодлогод хийгднэ гэж ойлгогдож байгаа. За энэ зөв байна уу гэдгийг хэлж өгөрөө. За мэдээж одоо бүх зүйлийг болохгүй нь бүтэхгүй байна гэж шүүмжлэх бол амархан шүү. Харин болон бүтээн хийн ирээдүйд шийднэ. Энэ бол одоо бидний одоо ярих ёстой зүйлээ гэж би харж байгаа. За зөвөр за минут амархан явж байна. Энэ ер нь жоохон дутуу байгаа зүйл бол хариуцлагын асуудал шүү. Би байнга орон дээр хэлсэн. Хариуцлага энэ дээ биелүүлэхгүй бол яах юм бэ? Одоо гişүүд хэлээд байна шүү дээ. 30 жил ингэжсэн, бичиг баримт хангалттай байна, хууль хангалттай байна. Тэгээ хийхгүй шүү дээ. Гэхдээ хийгээгүй хүмүүстэй хариуцлага хүлээлгэх л дээ. Тэр буруу зүйл гаргадаг байхгүй тэр тогтолцоо бүрдүүл дээ. Энэ өөрөө бидний одоо төрийн үүрэг шүү дээ. Тийм буруу тушаал гаргадаг, тийм одоо буруу газар олголт олгодог, тийм байх боломжгүй гэдгийг сэтгүүд нь гененд нь суулгал та. Ийм зүйл иргэд ч гэсэн төрөөс хүсдэггүй байл та. Ингэж ижил одоо хот төлөвлөлт явна. Шийдэх бүх зүйлийг шийдэх боломжтой. Хөрсний бохирдлт бол ёо одоо замын төгжрэл, машины зогсоол. 2-3 жилийн дотор шийдэх боломжтой шүү. Мөхөтөрсөд хариулах уу? За тэг. 85 дугаар микрофон. За Ганбатар гишүүний хэлсэн саллууд ер нь туцалтад явна. Тухайлбал Улаанбаатар хотын 2040 ерөнхий төлөвлөгөөнд бидний шийдлүүдийг оруулж ирж явуулна гэж ойлгож байгаа. Өнөөдөр энэ хууль бол үндсэн гол тогтолцоонд нь хийж өгөөд шийдлүүдийг бол бид туцалтад явна гэж ойлгож байгаа. Ер нь Улаанбаатар хот дээр одоо бидний нэг алдаа Улаанбаатар хотын жишээ нь инженерийн шийдлийг ялангуяа инженерийн бэлтгэл ажил буюу хөрсний ус үерийн далан ойлгож байгаа боловч байхгүй. Одоо тэгээ таны хэлсэн дага бид нар судлаад ер нь би нэг ажлын хэсэг гаргаж байгаа хоттой нийлүүлж бол Улаанбаатар хотын хөрсний ус дээшилсэн энийг цогцоор нь усыг зайлуулах системийг хаана яаж хийх үү гэж нэг ажлын хэсэг санал болгож хийхгүй бол энэ олон солигдсон залуу инженерүүд цогцоор шийдэж чадахгүй хөрсний усыг хинж ирэх асуудал байгаад байна. Тэр энэ хөрсний усуудыг гаргаж ирээд хаана хаан далангууд байх юм тийш нэ одоо яг энэ урлагийн чадар баригдал яг асуудал хөндөгдөн л дөө. Соёлын ам хот хоёр байгаа яг л хөндөгдөөл гарч ирэхэд энэ асуудлыг шийдэхгүй бол үнэхээр энэ хөрсний ус дээшилсэн асуудлуудыг одоо бид нар сэлбрүү нийлүүлэх үнгээ бүр 96-ын цогц систем гаргаа тэрийн газар чөлөөлөөд хийгээд газар доогуур байгаа ингээд явахгүй бол энэ үндсэндээ их тийм том цогц инженерийн бэлтгэл ажиллах гэсэн асуудлууд энэ дотор тэр хөрсний ус болон үерийн далан хоцрогдоод байгаа. Энийг өөр нь бас хоттой нэрж ажлын хэсэг гаргаж мэрэгжлийн хүмүүсийн гэдрэг явлын хүмүүсийн оруулж хийж гэсэн бас нэг бодлоо байгаа. Таны хэлж байгаа одоо энэ шийдлүүд одоо батлагдаад явал ер хотын ерөнхий төлөвлөгөөнд нороо зөвхөн бас энэ чинь аймагт өгч байгаа улиост хот байна. Бас улиост хот хоёр голын донд хөрсний усны нэг шийдэлтэй асуудлуудыг ер нь их хаягдсан инженерийн бэлтгэл ажлын асуудлууд хот төлөвлөлтийн үрэнд эсүүлүүдийг хаягдаад байгаа юм гэж ойлгож байгаа. Энэ чиглэлд бас салбарын сайдын хувьд бас анхаарч ажиллана.
За тэг. Ганбатар гүшүүн тодруулаа нэг минут. За мөхөдөр сайдэд баярлалаа. Ер нь ажлын хэсгийг одоо эдийн засгийн байнгын хороо байгуулах баг. Тэг ажлын хэсэг дээр одоо маш одоо хуйланда одоо гүшүүдийн гаргаж байгаа хилцэг хэсгээр гаргаж байгаа санаалуудаа тусгаад мэдээд дэж ажлын хэсэг одоо барилга хот агуултын яамнаас байгуулах гэдэг нь. Тэгээ хоттойгоо нийлээд энэ дэж ажлын хэсэг гарч ирж байгаа санаа хамгийн чухал шүү дээ. Тэгэхээр энэ ажил дээр маш сайн анхаараараа гэдэг мөхөдөр дараад хэлье. Тэг амжилт хүсье. Энэ хувь ерөнхийдөө бол өнгөрсөн одоо бидний гаргасан алдааг энэ хуулиар одоо засах бүрэн боломжтой. Энэ Улаанбаатар хот шаашаа өгөх бүрэн боломжтой гэдгийг одоо ойлгороо гэж одоо гишүүдтэй хэлье. Энэ болохгүй байгаа зүйл бол нэх олон байхгүй. Бүгдийг болгоно, бүтээн, засна, залруулна, төгжрлээ арилгана, зогсоолоо одоо газар доошоо оруулна. Одоо асуудлууд хөрсний бохирдлаа арилгана, хөрснийхөө усыг одоо зайлуулна, далан одоо юмаа барина. Бидэнд бол бүрэн боломж байгаа гэдэг бас хэлье. Баярлалаа. За, одоо чин зөрг гүшүүн асуулт асууя. За, 2-3 асуулт байна. Нэгдүгээр асуулт нь